заяа. Мишээ. Чамаг ин гэдэй. Яг заяа. За найз мэн тэгвэл мишээд болон үзэгч найзуудаа ямар авьяасан зүтгэж байна? За тэгвэл авьяасан мундагсаа үзүүлэргээ бомбар найз нь амжилт үсэд арц тач цэргэнтэй бомбар заримгаа бэлгэж байна. Амжилт. Сайн байна уу найзаа? За танилцаа чамайг ин гэдэг вэ? Юм заяа. Хэд настай? Гурван настай. Өнөөдөр гурван настай ямар авьяасан зүтгэж байна? Тэгээд гэстэг. Хатгууд ихээр дуугаа дуулаарай. За. Ава пена. Зуса ичэмэлжүү эзэбис. Ава пена. Зуса ичэмэлжүү эзэбина. Зуса ичэмэлжүү эн. Типтэ тушна. Дихидэ мацма. Угарит хайна. Устаса хасна. Чүлээ мшиж өгөн тийм ээ? Аа минь нада атан нар ээж минь нада ингүй тал өвөө минь нада өндөр үс эмээ минь нада итэн нам ах минь нада алтан дагас ээж минь нада ирээгээ дүү минь нада бүжин дүүр би өдөр өөхөө мамуу. За байна уу? Тагаа юмшлаа тийм ээ? Аа үчтэй хайтас үе бэтэ хайтас уу. За, тэр хүлийг нь мэдчихээн хүлээ авсан баг тийм ээ бонгоо. Тэргүй яах вэ? За, одоо манай найз тугаал аав ээжигээ танилцуулаарай. Аав ээж нь хэн гэдэг вэ? Сап Холана. Ээж нь? Ээж. Холана. Гэр бүлийн нэгэ танилцуулах нь маш их баярлалаа найзаа. Одоо энэ намайг 3 талх нүдэ харин шээ заяа. 1 2 3. Манай найз зур дэлг гарч ир. А би да би түүгий бо. Бангад манай сургуульд орсон байлаа. Баяртай. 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 Бамбар зарим нэг төлөв. Гаатан дотор зөндөө амьд юм байдаг шүү дээ. Үгүй тийм болохоор манай ээж надад дандаа бомбар чирм авч өгдөг. Манай ээж ч гэсэн. Ай бэри зэрмний төлөө. Эмээгийн хэлсэн шиг олон төрлийн витаминтэй. Яг л жимсээрээ. Үнэхээр гоё амттай юм аа. Аз жаргалын амт Айс Марк. За сайн уу? Сайн. Чамаг хин гэдэг? Намирд. Намирд нь хэдэн настай вэ? 7. За 7 настай Намирд найз маань бонг мужиг Мишель 3 найзтай ямар байв үзүүлчих? Оо шүлэг анзаг ертөнцийн 3. За тэгвэл найз нь чамд авьяасаа мундагсаа үзүүлэрэг амжилт хүсэж алц тач цагаантай бомбар заримгаа бүлэглэж байна. Амжилт. Баярлалаа. За. За танилцъя чамаг хин гэдэг вэ? Намирд. Намирд нь хэдэн настай? 7. Өнөөдөр 3 найзтай ямар байв үзүүлэх Намирд? Доо чулэг аньсаг ертөнцийн 3. Таадгууд ихэд дуугаад дуулаарай. Хүүхэд бидний сэтгэлд хүүсийн зэнхэр аялгүй. Хүүж дэлхийн гайхамшиг хүүжмийн долоон ишгэ. Дореми фасолиаси долоон долоо янга. Баяр үргэ. За баяр үргэ. Атаар гурван настай чулэг юмшээ дөгөөч. Би хитээ битсан боловч бичиг үсэг мэдэн оюун билэг хоёроо ухаан эдмийг солон үнэн зоргоо зориглон үргэлжийн авьяасаа нэгдүүлж сурагчийн үргийг хүлээгээ сургуулийн сахилгыг журамлана. Баяр үргэ. Хатаарын ертөнцийн 3 хэлээрээ. Ертөнцийн 3 баян тэнгэр одоор баян далайн усаар баян газар үнцээр баян. А баяр үргэ. Баяр үргэ. Я, гурван найз нь онцгой таалах уу? Таалгана. Таалгах уу, онцгой таалгаарай. Хон хон дуутай хандлаа тэрэ тэгээдээ. Тэр юу гэж юу нохой? Зүг байна. Аа, өөр. Давн дээрх 7 өнгийн таргыг чи ч авч чадахгүй, би ч авч чадахгүй тэр юу вэ? Сар. Зүг байна. Мөсөн дээр мөнгө аяг тэр юу вэ? Сар.
зүв байна. Алтан дээр алтан аяг тэр юу вэ? Нар. Зүв байна. За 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 за. Зөндөө алгаа юу юм танаас баярлалаа найзаа. Одоо энэ хайртай гэр бүлийнхнийгээ танилцуулаач. Аав ээж нь ингэдэг вэ? Манай аавыг төрөө гэдэг, манай ээжийг залзая гэдэг, манай эмээг туул гэдэг, манай дүүг оюурд гэдэг. За, одоо зүгээр гэр бүлийнхэн дээр мэдлэгээ дэлгэрээ. Аав ээж эмээ дүүтэй хайртай шүү. Манай найзын хайртай гэр бүлийнхэн мэдлэгээ сонсоод үнэхээр баярлаж байгаа хаа. Тэгвэл яах вэ? За, одоо тэгвэл намайг гурд алгаар нүдэн нэрээ заяа. 1 2 3 Манай нэг зурд бид гарч ийн. А би да би дүүг ипо. Танд сонирх трэйд байх юм байна нэ. Чамд шинэ амын минь төрхий. Баяртай. Баяртай. Айс доктор Зэрминий төрлөө. Венус зэрэмний төрлүүд. Чоколатлаа зэрэмний хамгийн гоё нь юу гэж? Тэсо зэрэмний төрлүүд. Би ямар ангид болтой? Тийм үү? Тийм болохоор би Венусын энэ зэрэмгэд ястай их толтой. Тэгвэл би Эрестэй зэрэмгэд төртэй. Аз жаргалын амт Айс Марк. За сайн уу нэца? Чи. Чамгийн гэдэг. Уянгаа. Уянгаа хэдэн настай вэ? 6. 6 настай уянгаа найз маань Мишэл, Бонг, Можуу гурван найзлаа ямар авьяас үзүүлэх чинь? Доо шүлэг оньсог. За тэгвэл найз чамд авьяас мундагсаа үзүүлэх амжилт хүсье. Арц тач зэрэгтэй бамбар заримгаа бэлгэлж яана амжилт. Амжилт. Цэмэ. Ба найз. Чамгийн гэдэг вэ? Уянгаа. Уянгаа хэдэн настай? 6. Өнөөдөр гурван найзтай ямар байс бэлдэж ирсэн бэ уянгаа? Төө шүлэг ансаг. Таатууд ихэд шүлгээ уушаарай. Нарийн гоё харандаа нандин сайхан дэвтэр хичээлийн чухал хэрэгсэл хийжээч бидний тусдаа хазаж өнгөд зөөл харандаа минь хуурчан дэндүү амгий байвал дэвтэр минь халтар болчихно. За баярлалаа. За баярлалаа. Татан дуугаа талаарай. Сурагчаас нэмэн гин хаар хуй суултрын ариун голомт хүслийн айзан багши минь сэтгэл чингсээ хайрын хараацайд минь өргөө танхилаас нэмэн мөрөөдөл туяатай тавдгаар сургуйл миний өргөө бидний сургуйл баяр үргэ. Оо манай нэг тэгээ тавдгаар сургуулдаг гэсэн үг үү? Тий. Эдгээр ингэвэ? Нэг. За тэгвэл ангийнхаа хамт олон болон бас ангийнхаа багшгүй шинэ жилийн мэдлэгээр ирвэлээч. Багштай шинэ жилийн мэнд хүргэе. Ангийнхандаа шинэ жилийн мэнд хүргэе. За. Манай нэг зэ ангийнхаа мэдлэгээс бол баярлаж байгаа хэрэг тийм ээ. Тэлгүй яах вэ? Хадаарын гурван настай гэр бүлийнхнийгээ танилцуулаач. Манай авийг мөх сайхан гэдэг, манай ээжийг батчимэг гэдэг, манай эмээг жамбал гэдэг, манай нөгөө эмээг болохоор залуу айдын чимэг гэдэг. Нөгөөг Цэлтэм гэдэг, нөгөө өвөөг манд Балбаатар гэдэг. За тэгвэл одоо хайртай гэр бүлийнхаа нэр мэдчихэд өвшүүлээрэ. Аав ээжтэй ах нартай өвөө эмээтэй бүгдэнд нь хайртай шүү. Хоёр эмээ хоёр өвөөд ортнослаарэ гэж хэл. Гэр бүлийнхэн бүгдээрээ мэдчихээр хүлээж аваа баярлаж байгаа тийм ээ. Тэлгүй яах вэ? За одоо энэ номог гурд алгаар нүдэн нэрээ заяа. За 1 2 3 Манай нэг зурд бэлэг гарч ирэв. Аав би да би дүүг ипо. Тангас министрэг тавьсан байлаа. Баяртай. Баяртай. Бамбар зэрэмний төрлүүд. Гаатан дотор зөндөөг амьд юм байдаг шүү дээ. Тийм болохоор манай ээж надад дандаа бамбар зэрэм авч өгдөг. Манай ээж ч гэсэн. Ай бэри зэрэмний төрлүүд. Имегийн хэлсэн шиг олон төрлийн витаминтэй. Яг л жимсээрээ. Үнэхээр гоё амттай маа. Аз жаргалын амт Айс Марк. Засано. Сэ.
Чамаа хин гэдэг вэ? Саранго. Саранго хэдэн настай вэ? 4. 4 настай саранго найз маань бонго мочох болон үзэгч найзуудаа ямар авьяас үзүүлэх чи? Дуу шүлэг ойсог. За тэгвэл авьяас мундасаа үзүүлээрэй заа юу? За. Ингээд найз нь амжилт хүсгээд арт тач царгантай бомбор царимга бэлгэлж байна. Баярлалаа. Намаа саранго гэдэг би 4 настай. Өнөөдөр 3 настай ямар авьяас үзүүлэх вэ? Дуу шүлэг ойсог. За тэгвэл хэлээд тугаад удаарай. Төхөргүй жахан гармин тоглоомо анх бариулсаа. Төрсөн дүү минь алс төрсөөр том билгий бидэг үтсээ. Багшаа багшаа баярлаа, багштаа баярлаа. Багшаа багшаа баярлаа, тэтэлгийн багшаа. Хараагүй жахан бисар гармин харандаа барыг зураг зурулсаа. Өнгий тас бэмдэ шаврал өндөр болгоё бидийг хүсээ. Багшаа багшаа баярлаа, багштаа баярлаа. Багшаа багшаа баярлаа, дэлхийн багшаа. Баяр үргэ. За, одоо шүлгээ авах уу? Тэгье. Шинэ жил мөнгөн өвлийн ганган чимэг мөх ногоон гатур мадтай дүн өвлийн жавиг сүрсэн дүүрэн бэлгтэй уутаа урсан үтхэн сахалтан засан гэлзах өвгөн аваа ирэх үдрийг хүүхэд бид яархан хүлээдэг хөвжөлтэй мөчрийг байсан уцдаг. Баяр үргэ. За, мөсөн дээр мөнгөн аяах тэр юу вэ? Тэр бол сар. Мөн. А өөр. Атар дээр алтай аяг тэр юу вэ? Чи нөгөө нар шүү дээ. Нар мөн үү? Мөн. За. Хохон дуутай хохоод ирээд игээтэй тэр юу вэ? Нохой. Зөв байна. За, онцгой таалагсан баярлалаа найза. Одоо хайртай гэр бүлийн нэгэ танилцуулаач. Манай амиг Тимка гэдэг, манай ээжиг Нараа гэдэг, манай хоёр дүүгийн манд Урнго гэдэг, манай дахиад нэг дүүгийн манд Марлко гэдэг. За тэгвэл одоо гэр бүлийн дэ мэдчилгээ төгшүүлээрэй. Аав ээжтэй хайртай шүү, эмээ өвөтэй хайртай шүү, ах эхчнэртэй хайртай шүү, өвөтэй хайртай шүү, дүү нартай хайртай шүү. За манай найзын хайртай гэр бүлийнх нь мэдлэгээ сонсоод үнэхээр их баярлаж байгаа хаа. Нэрэ найзаа, чи ямар хэвтэн мэдээлц үзье? Ямар тэмцээнд орсон бэ? Би бүжгийн тэмцээнд орсон. Хөөх, тэг алтан медаль авсан юм уу? Тий. За тэгвэл цаашдаа ч манай найз бүжгийн тэмцээнд байнга өдөртөө оролцож байгаа заа юу? За. А, одоо намайг 3 тоолох нь үдээ нэш шүү. 1 2 3. Манай найз зөв бэлэг гарч ир. А би да би дүүгийн бом. Сангаа төлөвлөж тавьсан байлаа байна. Ойтэй. Ясаа нөө? Чин. Чамаа хин гэдэй? Гулу. За, найз маань тэгвэл Мишел болон үзэгч найзуудаа ямар авьяас үзүүлэх чи? Дүр удаа ашиг. За, тэгвэл би чамд амжилт хүсье заа юу? Авьяасаа мундагсаа үзүүлээрэй. Ингээд бамбар найз нь аз тачлагтай бамбар заримга бэлгэж байна. Амжилт. За. За, чамаа хин гэдэг вэ? Гулу. Чи хэдэн настай вэ? Гулу. Гурав настай. За, өнөөдөр бид гуравт ямар ямар аяс үзүүлэх үү? Дүүд ашиг ашиг. За тэгэл эхлээд нь дуугаа дуулаарай. Авиш хоори хэжин дулаа биш. Айн тахуя машин байш. Хүн баваар олаа, үшин чана дуулаа, гүгэдэй хаутэн хүн дулаа дуулаа. Баяр үргэ. А? Манай найзуудаа энэ онсгой талгаарай. Ах цаавэ, хаваан дэнгэш. Эсэн эсэ овоо тоо эсэстэ уау ичэн хавай мги ананаса сүлээ уншла тийм ээ. За одоо энэ хайртай гэр бүлийг нэг танилцуулаач. Аавч ин гэдэг вэ? Алаадаг. За тэгвэл одоо аавчтай хаард шиг мэнчлэгээ төшөөлөрэй. Хагас. За одоо манай найз хайртай гэр бүлийнхэн мэнчлэгээ сонсоод үнэхээр баярлаж байгаа хаа. Намаа 3 тоолох нь үдээ нэш заа юу? 1 2 3. Манай нэг зөв бэлэг гарч ир. А би да би дүүгийн бом. Ханга
дараагийн баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.